Цэвэрлээ. Тэр чинь зөв бэлэг өгөх гэж ирсэн шүү дээ. Өөрөө цэвэрлэлээ гэж бодлоо. За, гал уу? Гал гал. Гал гал уу? Үгүй, та хоёр аймар баян байна те. Тийм шүү дээ. Томорцсон шүү дээ. Бид хоёр чинь намайг утсан муцаараа л Хичээл ахан бах гэж бодсон уу? нэг юм гар мар хийцэн гэсэн юм. Орж байна уу? Би нэг 6 жилийн өмнө найз нь томорхон тодорхой баяжхан. Аа, за, окей. Ангарах нь гарцаагүй, алдарших нь аргагүй гэх тэр юм тий. Тэгээ хэзээ нэг цагт ажи алдаа хийнэ гэж хэлсэн тий. Чи чинь зунхан л ингэ явчихсан мэт дээ. Яаж барьцсан утсаа. Тийм шүү дээ. Блог млог гэх. За, ингээд эргэлт ирлээ, эргэн ирлээ үзэгчдээ. Хоёр өнөөдөр сайн бас найзынхаа гэрт ирээд гоё ирэх гэж байна. А манай найз бол маш мундаг эзэгтэй, одоо та бүхэн одоо нэмэх 17 гэдэг одоо контентыг хэзээ нэг үзчихсэн байна. Масс продакшны жүжигчин Жижгээ гэж мэдэх байх. А Олон алдаршсан Жижгээ. Энэ нэвтрүүлэгт бол Жижгээ ямар ч хамаагүй ерөөсөө. Жижгээгээр ирээгүй үстэй. Тийм. Үгүй, жижигээрээс ямар ч хамаагүй. За. Тэгээд найзыгаа өнөөдөр ган тогтох гэдэг энэ бүсгүйг онцлох нэ. Манай тоо бүр ингээд гэртээч тэр одоо тий. За, болно гэл. За, болно гэл. Бэлгээ авъя. За. Үгүй, энэ миний ямар гоё цэцэг мэцэг вэ? Үгүй, та хоёроос анх удаа ер нь цэцэг мэцэг авч байна. Ансуур баяр Азагийн дэлгүүр штэ. Анх удаа цэцэг авч байгаа юм. За, бараг тийм биз дээ. Төрсөн өдрөөр нөгөө. Чи намайг төрөхөд яалаа? Жаргалаа төрөхөд. Яа, яачлаа. Тэр цэцэг би хэзээ нэг өгсөн байхаа. А тийш, төрсөн өдрөөр тэр тармил цэцгийг өгсөн штэ нээрээ. Тийм штэ. Бас л Азуур Ансуур. Тийм ээ. За, тэгээд гоё ингээд гоё бэлгнүүдээ бүр бүгдийг нас хүүхдүүдтэй тэгээд нөгөө нэг хамаг гоё юмнууд бол аваад ирсэн. Оо, энэ чинь манай хэрэглэдэг витамин биш. Тийм хүмүүс үү? Тийм, зөндөө байгаа. Төрөл төрлөөр байгаа. Залуу шүү дээ. За. Тэгээд нөгөө нэг юу яасан? Аа, үзэгчид маань зарим хүмүүс нь яг мэдэхгүй ч магадгүй эргэлт ирлээ ямар ч тэгэхээр найзыгаа эргэнэ. Тэгээд найзынхаа одоо гэрийн ажилд нь туслаа, хүүхдийг нь хараад найзыгаа сайхан амрааж эхлүүлэн тэгээд гоё найзтайгаа цагийг өнгөрөөх юм гэсэн. За, тэг бэлэг дуусаагүй. Гэтэ залхуун хүмүүст ямар аймар. Би сая аймар та шууд орж ирэнгүүт зохиол өөрчилж байгаа байхгүй. Бид нар чинь танай хүүхдийг харна. Хоол, гэр цэвэрлэнэ. А тэр нь бол байгаа. Гэр цэвэрлэх. Аа, байхгүй юм. Тэгэнгүүт тийм байхгүй шүү. Манай гэр цэвэрхэн гэнгүүтээ нэг юм байгаа гэсэн хоол тэр чинь юу юм бэ? Одоо муухай хоол. Боо өссөн шүү. Сүлжмэл боо. Тэ. За, тэр яах вэ? Гол нь би энэ бэлэг дээр бэлэг нэмэх гээд байна. Гол юм а ярих гээд байна. Юу вэ? За, дахиад бас чамд нэг гоё сюрпризтэй ирсэн. Нэг залуу авчирсан. Яг шүү. Айгүй гоё. Залуу. Нөө. Ихээхэн байж. Жижигээ юу? Жижигээ юу? Тав залуу гэж Жижгээгээс өөр орж ирдэггүй. Мундаг залуу яа гэж юм бэ? Бид нарт баярлж байна даа. Би эхлээд үзсэн. Их дажгүй. Тэгээ харин. Тийм, тэгээд би үзээ. Тэгээд чамд ерөөсөө сюрприз өгч үзсэн. Үнэхээр мундаг. Тэг яах гэж байгаа юм? Жижгээч дуртай болно. Жижгээч их дуртай болно. Жижгээ автаа хуу хэрэглэж байгаа шүү дээ. Юу юм бэ? За, манай залуутай танилцацгаая. За, одоо эхлэх үү? Амжилттай аваа. Танайх чи яасан том юм бэ? Юу? Гүнжээг авах цаг болж байгаа шүү дээ нээрээ. Мэт за. Үш. Оолоо оолоо. Юу яа? Залуу руугаа, залуу руугаа. Ичээд байна шүү хөө. Жарга миний найз. Ашгүй. Хоёр найз нь хоёр зулцган авчина. За, хоцорвоо. Яаж тэ цэвэрлэнэ. За, хамгийн гоё нь бид хоёр нөгөө нийлэхээр болсон те. Салахгүйгээр Харин өнөөдөр яг тэглээ. Ашгүй цэвэрлэгээ их шаардлага болсон. Тэр нэг баа үүргээд байхад ямар хэцүү юм. За лөө ингээд. За, миний сайн өрөөд байгаарай. Яава яав. Аа? Үгүй, ямар боов хийхийг хэлвэл хэлье. Ээ яа, энэ боов зүүдэнд орох уу? Юу нээрээ юм уу? Нээрээ ийм нөгөө сүлжмэл ийм бөөрөнхий боов байдаг шүү дээ. Тоглож байгаа болот. За. Би харин ч гурилын зуурсан. Гурван шиг тукаан тэгдэнэ. Тий. Тийм биш тий. Наач мөрөөс найрсаг гоё амарчлаа. Энэ тогтгоо бүр албаар чигдээ албаар Одоо яг л те өмнөх удаагийн дугаараар тийш хэлэхгүйгээр очимоор юм. Тийм ээ, тийм ээ, тийм ээ, тийм ээ. Тэгэхээр ингэж баялаад. Оо яа. Тийм хүний муудaltaй. Бөөрөнхий сүжиж идэх боов байдаг шүү дээ. Энэ. Ааха. Юу цагаан яриад байгаа юм. Тийм энэ боов шүү дээ. Тэр тааруулаач. Чамаар ч юм зүгээр ингэ иддэг юм нэг нарийн боов яриад байна гэж бодсон чинь юу уул боов шиг юм яриад байгаа юм. Аймар амархан. Дэлгүүрт байдаг шүү дээ, энэс зардаг шүү дээ. Үгүй хийж идвэл дараа нь идэхэд бас энэ чинь амттай шүү дээ хүүхдүүд идэхэд. За яашаа чи л Би харин ч ингээд 100-аас илүү байв гэж. Зуурцан заа юу. Дараа нь идэхэд авчаас тэрийг би тэрээрээ. За хоёулаа хий хий. Аа гоё юм шүү. Гоё гоё хий. Юугаа явчих. Оо ёо энэ хараа шүү дээ. Янзга янзга. Тийм ээ. Тэрийг харж заяа. Чадах юм чи. Манай За. Тэ тусгаалаа харж үзэж залуу авчирч ирж байхад ч бас юу аа. За их хагаа манган Одоо үүнийг хийцгээе да. Ёо энэ боо бүр зүүдэнд орлоо яг боо байна л гэдэг. Шүү дээ. Энэ асгарсан юм. Юу юу юм? Архи архи юм шиг. За ороод. Хөө шүү дээ. Шинэ архи юм шүү. Тийм шүү. За сайн цэвэрлэхийн төлөө. Боо амжилттай амжилттай төлөө. Боо. Болохгүй байсан юм шиг. Нул аарал эзээ. За за болоо. Ээ юусэн гоё шүү. Аа тийм. Энэ жоохон ойрхон болчих. Амьд. Юу юу вэ? За энэ болохоор хэт чангарсан байгаа булчинг суллах, нуруу нугалмыг одоо дэмжих, гүний булчингуудыг идэвхжүүлэх зорилготой соронзон аппарат байхгүй. Тэгээ энэ нөгөө одоо нурууны булчингууд маань хэт их чангарсан байгаа тохиолдолд энэ дээр ер нь тодорхой хэмжээний өвдөлт төрдөг гэсэн үг. Тэр булчинг маань суллаж өгч байгаа учраас тэгээ ер нь тогоор цахилгаан соронзон аппарат гэсэн үг. Удаан хугацаагаар суух үед хүний биеийн одоо нэг талын булчингууд маань хэт их чангарснаас болж гишгэм алдагдаад тэгээд аппарат тавьж явах үед одоо нэг талдаа хэт их өвдөж явах юм бол тэр тал нь одоо чангараад ясандаа нөлөөлсөн байх магадлалтай байна гэсэн үг байхгүй. Аа. Одоо энд орсноор ерөнхийдөө л биений яг энэ хэрэгтэй булчингууд бас суларчих юм байна тий. Төрснөөс 14 хоногоос нэг хойшоо байж барианд орох боломжтой гэж байна байхгүй. Жижигхэн болохоор ингээд нөгөө стейк хийхэд машин татдаг шүү. Тэр шиг татаж байна намайг. За тос. Тос тос. Одоо тос өрөх юм уу? Тийм байна. За ингэцгээе. Дөрвөлжин болгох гэж шүү дээ. Тэгшинцэг төлбөртэй хэлдэг гэж чадах юм уу? Сантиметр хэмжээд нь штэ. Шугамаар. Аа бид нар метр байхгүй юм чи шугамаар явчих болно зү. Би тэгвэл нэг юу алаад ирэх үү? Шугам алаад ирэх үү? За тэг. Сая бол нэлээн залхуурч сууцаа. Нууц тэмдэглэлийн дэвтэр үзсэн суучихгүй. Нөгөө шинэ архи маань яагаад байгаа юм? За ер анх удаа л сэтгэлийн сайхан юм даа. Тэгээ төрсний дараа гэж юм бодож та нар мэдэх үү? Тэшээ тэрчсэн үү? Чи элдсэн үү? Элдсэн, элдсэн. Болцсон уу? Болцоо. Шимтэй бүстэй. За, Шугам олдохгүй байна. Юу яриад байгаа юм бэ? Би бүр элдчихлээ өө. Тэгшүнцэгт юм уу? Тэгш өнцөгтөө. Гэхдээ жоохон дугуйруулаад байна л даа. Яг тэгшинцэгт штэ. Яа нур нур. Санаа. Хоёулаа нөгөө цаг нь туллаа одоо яа. Оо хэдээс гэлээ? Хэнийг Жаргалааны таквондод 6-аас 5:30 гэж таарна үстэй гүнжүүлээ. Тийм. Тэр цагийн заяа шүү. Би түрүүлээ гарч идэх юм уу тэгвэл? Юу яриад байгаа юм бэ энийг хий. Хамтарсан нь ер нь болж битээ. Шугам байхгүй наа. Тэгээ юугаар хэмжих? Заавал хэмжих ёстой юм. Эсвэл төөлж хөө. Наа чи гэхдээ өөрөө цаа чи хийх юм мэдж байгаа бол наа чи наад тавиар чинь хэмжих шүмж байгаа юм шүү. Дөрвөлжин гэдэг байгаа шүү дээ нэгээ тэгш өнцөгт. Тэгш өнцөгтэйгээ ч гэхдээ зөв хэлчихгүй. Ай зөв. Аа морины хуурайгаа зөв андан байна гэж. Өө зөв зөв зөв. Ари мундаг, ари мундаг. А шар шүүгэндээ идэх юм бэ? Оо халаагаа мартсан байж тээ. Юугаа овноо халаагаагүй шүү. Ээ тийм. Яа энэ хэсэг нь муу. Тэгээ энийг яаж тойруулах юм бэ? Дахиад тойр. Оо байсан энэ ингэ явж байна. Оо болцсон байх шүү дээ. Юу? Энэ чи тосон чараад штэ. Гэтэ арай энийг араас болцсон л шүү дээ. Өлсөөд байна шүү дээ. Өлсөж өглөө. Та бид хоёр ч гэсэн өлсөөд байна. Боо Одоо энийг хайраа. Хурдлаач. Үгүй ээж чинь л энийг хий гэсэн шүү дээ. Анд өөр мэдэж байгаа уу? Хош идэхгүй юм уу? Оо, тэгвэл юу идэх вэ? Аа, энэ юу уух уу? Тийм уу? Надад нэг кагами өгчөж. Юу юу? Тэр нэг юу? Гэхдээ арай энэ болцсон байна. Гоё юм шүү дээ. Сурчлаа шүү дээ. Бууз бааш идэхгүй жаргалаа. Идэхгүй. Хөөе хоёроо хүүхдүүд Харин наа юу юм? Гүнжээгийн цаг боллоо. Жаргалагийн цаг боллоо. Бууз. За би тэгвэл ямар ч гүнжээ. Арайгийн дай май гээгүй мөө? Гүнжээ. Арайгийн дай май гээгүй мөө? Боо маа хийж байгаа юм уу? Боо маа хийж байгаа юм уу? Болцоо. Аа. Гүнжээг. Би багш нь хэлсэн байгаа за. За. Би тэгээ буузтай хоролцож байгаа юм уу? Цөө цөө. Юу вэ? Жаргалаад хоо. Яа! Яа, ээж нар чи яаж гэртээ ингэж стрессгүй байж байгаа наа стресс ч гэдэм болоо. Би ч нөгөө гэртээ угаасаа гурвалхан байж байгаа болохоор надад ийм асуудал үүсдэггүй. Яана. Энэ үл одоо би бууз хайжлан те. А би олон хүүхэдтэй болвол бүтэхгүй би уг таван хүүхэдтэй болно гэж мөрөөддөг байсан шүү дээ. Боллоо гэж. Жаргаад юм байна. Баярлалаа найзаа. Гоё юм уу? Гоё юм аймар гоё. Чи ч хууртай байгаа юм уу? Үгүй найз нэрс уурлаагүй. Ууцсан юм уу? Ууцсан юм уу? Уугаагүй шүү дээ гэж. Найз дээр гэс буугаад ажаад жаргалаад хэдүүлээ тэгээд гарлаа. За. Тэр хэрэг байна ч. Баггүй чи сайхан амраад Яг зүгээр өстэй. Уурлаагүй өстэй. Үгүй уурлаагүй. Уурлаад байгаа юм шиг тэгээд талаа. Аа тийм ээ. Хоол идье л дээ. Тэгээ хоёулаа дахиад явахаар ёстой үстэй. Хоол хийх юм бол үнэндээ амжихгүй. Өдөр болгон байж идэх юм уу? Би нэг хоёр өдөр баяшиг мэдгэсэн юм аа. Жоохон завгүй байсан. Гэтэ оройн чамд гоё хоол хийж өгсөн мэт. Хоолн дээр манайх аюу хэл амтай шүү. Харин тийм. Тийм шүү. Харин тийм. Жаргалаа Харин тийм. Харин тийм. Жаргалаа ногоо идэхгүй гүнжил бол бүх төрлийн ногоо идэнэ. Жижиг бүгдийг нь идэнэ. Жижиг одоо Үйлгүй юм. Аа. За одоо хөөрхөн бяцхан гүнжүүгээ авах гээд явж байна. Тэгээд гүнжүү гэж дууддаг. Гүнжээ, гүнжүүлээ гэж янз янзаар дууддаг. Өхөрдөж дууддаг. А тэгээд яг жинхэнэ нэр нь болохоор аягүй хөөрхөн Төгсжаргал гэдэг гоё нэртэй. Тэгээд аягүй эмэгтэйлэх тийм ялдан мэнхрий охин байгаа. Гүнж яг л гүнж. Тэгээд гүнжүүдэд зориулж өнөөдөр ийм гоё бас юм ягаан магаан будалт хийлгэсэн гэнэ хийсэн. <laughs> Тэгээд бас таалагдах байх гэж бодоод бас би ч одоо өөрөө бас охинтой хүн байна да, нэг охиныг бас өсвөр нас хүртэл нь өсгөсөн хүн байна бас нэг охидын учрыг олж хуухаа л гэж найдаж байна, ямар ч нэг айлгахгүй юм шиг. Нүд нүдний будагнаас ичээд арай. Би нэгчтэй явахгүй гээд гарч ирэхгүй байх хот. Гайгүй л хөт тий. Чи түрүүлээд буусан байх юм. Та нар ч хүлээлгээд дуудаа. Тийм үү. Өнөөдөр гоё дулаахан байна тий. За. Одоо такондо хэдээс илүү байна дөө? 6-аас юм уу? За 15 минут байна. За баярлалаа. Алхах чи ойрхон юм чинь бид хэд алхахаар болчлоо. Яана. Гарч ирдэг байгаа даа. Чи энэ такондод яваад хэр удажээ? 3 жил болж байна. Ээ 3 жилээ. Аха. Үу тийм үү? Тий. Наа сайн уу? Яа хөөрхөн юм бэ чи? Анин жаахан авч штэ. Нөө хөөрхөн за сайн уу? Та манайд үйлч нөгөө гэр цэвэрлэх гэж ирсэн юм уу? Тий. Чи мэдсэн юм уу? Аа за ашгүй би чамайг надад хамт явахгүй хөө гэж бодсон шүү дээ. Хоёулаа чи хоцорж байгаа юм шүү. Аа. Хэд болж байгаа? 55 зүгээр үү? Гүхүү. Төхүү. За. За. Нөө хөөрхөн штэ. Ямар гоё зөөлхөн гартай. Хөөх чи хумсаа будсан юм уу? Хэн будаж өгсөн? Нөгөө ээж Хөөх найз нь уу? Аха, хумсуддаг. Цэг юу? Аха. Оо яа гоё. Яа хумсын тэр камер руу чи хумсаа харуул даа. Яа ийм гоё будагтай хумстай байж штэ. Эмэгтэй хүн чи одоо ийм л гоё өөртөө анхаарал тий. Одоо юу ч яахгүй хоосон юм чи одоо. За амжилт амжилт. За. Миний хувцас. Ямар хувцас? Тэквондогийн хувцас. Юу царин тэквондогийн хувцсыг авч ирдэг байхгүй юу? Юу? Э энэ дотроо байхгүй мó? Байхгүй. Гэрт байгаа. Юу яриад байгаа юм бэ? Тэгээ юу ч аваагүй штэ. Ээж авч ирдэг байхгүй юу? Одоо яг багш нь ороод хэлчих үү? Үгүй хэлээд оруулахгүй юм байна тий. Нэмэр авахгүй. Яах вэ? Аа. Чи юу тэ нөгөө нэг юм зориултын хувцастайгаа байдаг уу? Аа за зориултын хувцастайгаа л авдаг. Өө. Чи тэгээ өөрөө тэрийгээ санахгүй яасан юм бэ? Ээж хэлнэ штэ. Үгүй ээж чинь тэгээд юу ч хэлээгүй шүү. Үгүй чи тэгээ сая миний нөгөө таквондогийн хувцас гээд дээрээс авахгүй байсан сая. За ээж чинь их ядардаг болов чи юу гэж бодож байна? Аймар ядардаг л гэж бодож байна. Ээж нь аягүй их юм хийдэг үү гэртээ? Аа. Чи ээждээ тусалдаг уу? Аа тусалдаг. Тийм чадаахан байвал тусалдаг тий. Аа чи ээждээ баярлалаа гэж хэлдэг үү? Ээж нь ингээл гоё хоол хийж өгөөл, гоё хувцас өгөөл. Болохгүй. Та тэгээд авахгүй байсан юм бэ ёо. Үгүй чи тэгээ өөрөө тэгээд санахгүй яасан юм? Ээж танд хэлнэ штэ. Үгүй тэгээд чи одоо 11 нас. Тэгээ чи танаа штэ. Манай ээж авдаг байхгүй юу? Ээж чинь чамайг аймар загнаал гэдэг мөртлөө тэгээд ийм тэгээд өөрөө хийчихдэг юм. Тийм. Тэгээ яах юм? Одоо тэгээ багш тасаар авна штэ. Одоо тэгээ хоцорсон одоо. Өө, алаа юм бэ. Үгүй та өөрөө. За. За одоо яах вэ? Бүр хоёулаа өөртөө ээжилдэг шүү дээ. Би наадах чи мэднэ шүү дээ. Та надаасаа муу илүү. Аа? Яг штэ. Чи бүр дээр үеинд унш чи мэдэх үү? Чам мөнгө байна уу? Байхгүй шүү. Хоёулаа гоё юм авч идэх үү? Гэрт л байгаа шүү. Тийм. Чи том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Би ер нь гоё удаад байгаа болохоор зураачин болно. Оо ямар гоё юм тийм үү? Зураачин болох юм уу? Йоо. Ингэж Чи энэ баруун талаар ингэж зогсох юм уу? Аа за. Яг зогсон байна ингээд. Ингээд за ингээд өвдөг нугалахгүй байна зөв үү? Нугалахгүй. За. Тэгээд ингэж шиглэн. Зогслоо. За тэгэнгүүтээ Ерөнхийдөө л шилтэн зөндөө л байдаг л даа. Тэгээ хамгийн амархан хэдэн гэвэл энэ. Энэ чи жих юм шүү. Аха, ерөнхийдөө Энэ хооронд гар нь ямар байх вэ? Гар нь ийм. Тэгээд ийм байх юм уу? Одоо ороод хоол ундаа хийнэ. Та ээж гоё хоол хийдэг үү? Аймар гоё. Аймар гоё хоол хийдэг үү? Хоолнд нь бүр дурлачихсан шүү. Хөөх тийм үү хоолнд нь үү? Нөгөө зузаан элдэц хийж өгч байхад нь чаавас тэгээд голоод явах. Сэтгэлийн сайхан юм дөө чаавас. За сэрээр. Чи одоо видео мэдийг нь үзлээд тахт чинь. За одоо би хийж үзүүлье нөгөө хоёрт. Энэ азаа арай. Энд их таарна штэ бас. Хүчтэй ойр хийж болцсон байна. Гоё юм штэ. Сурчлаа штэ. За ажилтай манай хоёр ажилтай хоёр найзын маань хийсэн. Боов одоо би хийж үзүүлье. Хоёр найз маань үнэн хэлжээ хөө. За манай азаа жаргалаа хоёр одоо юу юм хөрөөд өгсөн баг та. Хөрөөж өгөөд аа сайхан хоолоо хийгээд дууссан байгаасаа нөгөө азаа ч гэж. Тэгэл тэгвэл ах гэж бодож байна. Тэгээд л ах чи азаа их чинь бол тэгэхээргүй л хүн дээ тий. Йоо айрыг чинь дүүгэр чи авчирсан юм уу да? Айрын хэцүү штэ бас. Тий. Гоё юм тоглож. Ингэж эргээд Хүү. Тэгээд за ингээд хөдөө ингээд тэгээд тийм. Аа зөв. Шууд өшөөлөхгүй өстэй өшөөлөх юм уу? Үгүй шүү дээ. Хүү. Насны зүрх юм баг та. Чи ихтэй аваа 2 3 удаа өшөөлсөн шүү. Хоёулаа хүүхдүүд аваад төрөөд ирсэн чинь тогтхоо мөн ширээ туссан баг. Тэгээ хүүхдүүдийг маань эхнээс нь уйлуулсан байж байгаа. Гөө. Хүнжээ ойлоогүй те? Уйлаагүй. Гөө бид тэр юу яахгүй юу? За тэр ээжтэй нөгөө өдөрсөн билгүй. Нөгөө таквондод бид тэр хувцас март. Тэгээ багштай алсан байгаа. Тийм. Тэгээ ойлоо замдаа бэлтгэл хийсэн шүү дээ, тий. Нөгөө уг нь энэ ширээ юу яадаг юм? Тэр тийш дээ яадаг шүү дээ. Ялч Тэр чи өмнө нь одоо 9 10 дугаар хийгээд бүгдийг сайхан баярлуулаа гаргасан. Танай л болсонгүй мэдэхгүй юу болсон юм мэдэхгүй өдөр судар нь таарсангүй юу. Одоо бүү мэд. Тогтхоо өөрөө хийжлээ. Одоо би энэнд бас юу шүү дээ. Бас хаяад бид тэр өөрсдөө эргэлт авчих юм аа шүү дээ. Танай хүүхдийг чи хэн уйлуулсан бэ чи хардаа? Азаа. Үгүй шүү дээ. Хэн уйлсан юм бэ? Би уйлсан байл. Хар. Үгүй бид тэр эвлэрсэн шүү дээ. Нөгөө айр айрны миний нүдийг будна гэсэн юм. Тэр чи одоо бодно шүү дээ. Одоо бодох уу? Одоо бид тэр явъя гэж. Юу вэ? Одоо явъя. Амарч амарч. Оо, Баахан амлсан байна арай замдаа. Өө би нүрийн ийм гоё будаж өгнө гэсэн тий. Аа айрыг юм будаад өөр нөө. Гэтэ гоё л. Чи бол гэрээ хийсэн. А? Чи бол гэрээ хийсэн мэт. Гэрээ ээж маань хоол мөн. Хүйдэн дээр оо тэд нар барайл. Одоо нөхөн дээр сайн ажиллаж байна. Нөхөн дээр өмнө ойлгож байгаа. Та нар ч маш зүгээр байдаг юм байл. Яаж мөнгө олох вэ? Энийгээ яаж вэ? Тэрийгээ тэрчих үү? Тэгээ ингээ ярьдгүй юм байлаа. Дотроо бодоод идэм байлаа. Тэгээ дуугараад байгаа чам бодож байгаа юм байна уу гэж болохоор улам жоохон шалаагаад ингээ дуугаал байгаад идэм юм. Гэтэ ээж чинь чамайг дотроо ингээ мэдэж байна гэж бодоол байна. Тэгээ би гараа ичмээр санагдаг манай дэдэ дээ шүү ирчүүд чинь. Тэгээд идэм байлаа. Яг ойлгоод ирэнгүүт гараа ичмээр юм шиг. Дотроо мэдээл за тэрийг нь яах энийг нь яах вэ? Бас ирчүүдээ гэсэн муу муу ойлгож байгаа юм шиг. Хэмжүүлээ. Анайн гоё бэлэг авчирсан. Гоё юм уу? Гоё. Чи энэ гоё охидын юм дуртай шүү дээ. Энэ болохоор аймар гоё байхгүй юу? За энэ ингээд аваарай заа юу. Тэгээ гоё unboxing видео хийж болно шүү YouTube дээр гаргадаг шиг тий. За. Хоёул би тэрний дараа нүрээ будъя заа юу. Энэ одоо юу юм бол доо? Энэ нэг юм гоё юм байна. Тэгээд бас энэ хөөрхөн юм дахиад энэнийх нь ийм том нь байна. Энэ бас нэг ийм хөөрхөн. Яг өндөр намар явах юм шиг. Энэ тэгээд бүр ийм том нь. Энэ болохоор найзын сапил юм шиг байна. Хөөрхөн юм аа. За хоёулаа гоё дараа нь эднэрийг гоё юм дээр. Энэ аймар хөөрхөн юм охинлог байгаа сте. Энэ ягаан аймар гоё юм байна. Харин тийм. Охтуудлаг. Наа охтуудлаг гэж шүү. Чи охтуудлаг юм дуртай тий. Гоё ягаан мага. За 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 за. Энэ том зүрхний юм уу, жижигэн зүрхний юм уу? Яг энийг л. А энэ жижиг нь үү? Аа за. За. Яг юм. Аа сандраад байна уу? За. Би бас сандраад байна, чамайг сандрах. Амжилттай болж яана чи юу вэ? Тэ хүүхдээ жижигхэн байхад нэрсээ тий. За. Ингээл нүүр мөрөө гой буддаг байсан байхгүй юу? За. Хэдэн настай? Одоо 12 настай болсон. Одоо нүүр мөрийн будъя гэвэл үгүй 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 гэл шууд болно. Манай шиг лээ. Жоохон багт ингээл нүүрийн будаал тоглодог байсан. Чи аймар уурлах юм шиг санагдаад байгаа юм. Юу болоод байна? Бас яг нөгөө хэн шиг дурлаа. Хэн шиг? Нөгөө азаа шиг. Азаа шиг үү? Азаа шиг. Азаа шиг аа гэдэг нэ азаа нэ. Эрэгтэй хүчиг нэ. Эрэгтэй ах шиг өнөө. Анин чам явж байгаа шүү за. За. Хөөх зоохон юм даа чи тий. За. Окей. Дахиад ийм үйл гаргахгүй за. За. За сайхан амраарай. Хөөрхөн. За. Ингээл баярлалаа. Аймар хөөрхөн юм яриад ирсэн чи толинд хараал уйлвал яах вэ? Юу гэж уйлтээ? Чи их уйлахгүй сте энэ ямар ээ зөлгөө энэ орсон байна. Бүр мөсөн юм болоогүй юм чинь те арилчих юм чинь те. Гой зөөр сонирхолтой зураг авч байлаа. Би төлөөр хармаар. Хоёулаа нэр толь бэлтгэхээ мартсан юм шүү дээ те. Нэр надад нэг төлөө. За чи төлөө авах юм уу? Тэгээ. За чи харахгүй чад энэ ч ирээд хараарай за. Уйл. Боллоо. Би нөр. Э битгий надад хэлээрэй. За. Үгүй би харуулмааргүй. Нэ нэ уйлахаар байна. Ээж сандраад байна. Сандраад байна уу? Би ямар чамаа би тэгэхдээ ямар гэдгийг мэдэхгүй. Яг миний шиг л байгаа зү. Чи наа бодгоо. Тайлхчул. Биш энэс надад нэг наа. Чамд чам ногоон байгаа. Энэ ногоон нэг наа. Чам ногоон байгаа. Оо вау. Бэс юм уу? Би шүү дээ. Аа би шүү дээ юм. Батганы нар батга байгаа шүү дээ чамд үгүйсээ. Үгүй. Одоо энэ чинь нэ. Хөө ногоон зүрх байсан юм уу? Бүр шар байсан, цэнхэр байсан гэсэн байхгүй болсон юм. Тэр ногоон нүрсэн. Тийм бэ нэр. Аа. Ногоон? Оо энэ ногоон биш дээ хараач. Тэр жээ сая юмсан юм чинь өө гэсэн чинь та яг азаа энэ шиг дуугарлаа. Чи хөвөр чи гэдгсэн чи азаа энэ шиг дурс тэ. Яг л ах шиг гэсэн. Эрэгтэй юм шиг. Үгүй шүү дээ. Ээ. Тэгсэн ч гэсэн эрэгтэй юм шиг. Йоо. За та. Харин ерөөсөө хийж алдахгүй. Алиж аргалаа. Айл охтуудын учрыг бол олсон байна. Би гүнжүүлээ яаж сумаар байна. Дожон юу дожон. Оо оо. Яа. Тэгээ арч өөрлөн тэгээ арч. Яаж ярьдаг гэнэ дахиад. Юу вэ? За cheers. Э бурхан минь ямар амар Хүнд өдөр байлаа. Ядарлаа. Та хоёр хүмүүс би айгу ядарчлаа. Тэр чи угаасаа Та надад айгу ажил удчлаа. Тогтоо бараг хоёулыг нь хараа стресс Энэ хэнийх юм? Би бас авсан судалтай. Тийм. Өө, энэ нэр ямар гоё юм. Танай хувцсны өрөө хэдэн метр квадрат вэ? Тэгсэн байхаа, ажил хийгээд тэгсэн байхаа тий. Жижиг ах байх тий. Ингээд эндээс ийшээ ингээ бүгд. Урлагийн хүн Эндээс ийшээ тийм үү? Энэ урлагийн хүн болчихоо. Энэ одоо ямар ээ? Юу вэ? Хэн юу яаж өмссөн юм бэ? Манай Азаа ч бас царайлаг шүү. Үгүй одоо Царайлаг байлаа яах. Хүүхэн царай байлаа яах вэ? Хүндээ царайлаг байлаа яах. Аа. Байн бай тий. Үгүй, тэр их хэрчлэн амар хөөрхөн болж байна тийм. Тэр царайлаг байлаа гэж яах. Хүш, би тэр нэрээ нэг юу авсан шүү дээ. Тэр Зарагийн өмдний доотлын тэр нэг арай нэг өмсөн. Тэр дээр үе нэг Y2K. <gasps> Наа чи амар гоё гэж бодож авсан чинь амар өргөн. Хүч надад тарах юм шиг. Үгүй. Таргалж байгаа өмсөн. За, чи давар. Наад чинь Чи зур дасахгүй байгаа юм наад чинь зориулж таргалж байгаа. Яг уул нь яг миний size. Тэгээсээ таргалаасаа миний найз. Уг нь яг миний size заяа. Аа, тэгвэл чи зүгээр дасахгүй байгаа юм шиг өргөнд нь. Аа. Тий? Хүү ингэхдээ яасан гоё юм тий. Аа, наа чи ямар гоё юм. Чи зүгээр өөрөө дандаа Чи наадхан дээр уугилтаа хараа та. Нэг тэр наадхан. Чи чи гайхгүй. Наа чи арай биш ээ. Миний чи гоё хөлтэй дөө. Аа. Хөлөл гоё өмссөн да. Тийм үү? Оо, гоё шүү дээ. Ёо, миний үгс наа чи бүр яг л нормал. Хайч барь юм шиг. Тийм бэ, тийм бэ. Тийм амар өргөн биш үү нөө? Гүү чи зүгээр ингээ өмс. Оо, зөв зөв. Өө, наа чи гоё шүү дээ. Урт мөрт бүр яг таарч шүү дээ. Тийм үү? Арай амар харангуй өндөр нэг юм байгаа юу? А энэ тийм үү? Чалууг нь олч. За бас наа чи бас нэг юм байгаа заяа. За бас амар. Окей, окей, энэ жоохон эвдрээд байгаа шүү дээ. Чи амар айлгүй юм шүү. Тэгсэн чи одоо тийм. Шинэ гоё юм шүү. Наа чи бас яг надад амар зохидог. Гоё. Наа чи айгүй онцгой минь. За. Ингэхдээ ямар гоё юм тий. Гоё гоё яг саар суурьтай аастай уулна. Онцгой онцгой юу вэ? Чи нар хаанаас юм? Аа, энэ чин энэ тийм үү? Оо, Тийм шүү. За яг хав тэгвэл олчих юм бэ. Энэ ч өнгө нь их гоё харагдаад. Энэ наач нь юу юм уу? Аа, гоё гоё юм шүү дээ. Өмсөө. Өмсөө. Ээ, энэ миний үг юм. Тийм шүү дээ, чинийх шүү дээ. Хэдэн жилийн өмнө авлаа. Чиний нэг майк надад байгаа. 100 авсан шүү дээ. 100 100. Тийм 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 тийм. Миний нэг футбол. Аа, наадах өмсөд үзтээ ингээд. Өө, чи амар том. Тийм, харин жоохон том дээгүүр бас. Тийм шүү дээ, бүксгүй дээ. Үзэгчд мэдчихлээ шүү дээ. Бүкстэй шүү. Жоохон юм. Айгүй доош. Надад юм шүү дээ бараг. Үгүй, энэ тэгтээ ингэ доош нь салбар юм. А LV юм уу? Андаа хэдэн доллар вэ? За Наа ч гоё. Царай ч өмслөөр гоё болчих. Плюс биш нэ шүү дээ. Хөш чи тэгээ одоо янз бүрийн киноны нэрэлтэнд явахаар ч бас амар гангарах хэрэг гарна гэсэн үг. Аа, хэцүү тийм. Та уг мөрөөр амьдрмаар байдаг. Таргалах ч нөхрийн ажлаас. Тэгээ жүжигчний эхнэр байна гэдэг чи бас хэцүү юм шүү. Бүхий эхнэр бас бүр хэцүү шүү дээ. Би нэг Хэсэг чинь одоо би байсан. Би эхнэр болно гэж хэлсэн нэрээ. Үгүй яг Өөр ч юм Crush лаад нэг болохоор суун бочин crush таад, нэг болохоор Бөхтөө сууна гэж ярьдаг гэж хэлээ. Наа чи чамд гоц. Сайхан бүхий. Тийм миний өнгө мөн юм шүү. Тэгээ одоо байсан байсан юу Аа, тэгж нөө байдлууд цагаан мараа наадмаар зүгээр гэж байхгүй мэл ёо. Бид нар вайн асуугаа найзуудаа. Чи өөрөө бараг бүхэн юм биш үү? Бүхий байгаа байл. Энэ уусан ай чөлөг мөлөг. Оо, энэ арай цаг гоё шүү. Энийг бас Жижигэн ах одоо юу яах вэ? Амар хувцсандаас ач холбогдол өгөх үү? Амар өгнө штэ. Тийм. Жижигэн ер нь миний стилийг амар өөрчилж. Анх чинь бид чидээ суухдаа хадаастай гуталтай шүп үслэг шүптэй хүүхэн байлаа штэ. Хүүхэн байлаа штэ. Одоо юу болсон? Одоо охин болсон жоохон. Жижиг уусны тгүүзэл ямар гоё. Харин тий. Энэ яасан гоё. Бараг орохгүй юм шиг дээ. Энэ чинь энэ яах юм гоё. А энэ чинь энэ ямар гоё. Нөгөө Өө аян кинонд мөн үү? Аа, биш. Тэр нөгөө аян тийм юм юм. Энэ ч ямар гоё юм тий. Энэ чинь залгуулсан шүү. Өө, би нэрээ өнгөрсөн намар нэр нэг хямдралаар нэрээ Аа, энэ штэ. Ээ. Энэ бол амар гоё. Би сая сүүлд нөгөө нэг намар солонгос авахтаа авсан байхгүй. Энийг талаа. Тэгээ амар хөөрхөн өмсгөлтэй подволк байсан. Тэгсэн чинь өмсөж ирээл угаах гэж хэзмэсэн манай ээж маань их ажилтай штэ. <laughs> Сайхан сэтгэлтэй хөөрхий. Ирээл угаагаал Будаг оруулсан. Ягаан. Энэ гэхдээ юу яаж юм те гэрэл жоохон ягаан харагдах харагдчих те. Тэгвэл бүр гоё ягаан болгох юм шүү. шүү. Будаг Үзье. будаа Үзье. үзэх. Үзье. Тэр нааш маа. Аа, энэ юм аа. Аа, ингээд энэ гурван өнгө юм уу те? Ягааны ус, ягааны ус. За, окей, тэгээ. А 30 градус гэх юм байна. За, окей, үзье. Яа гэж юм. Зураг байсан даа хайчлан гэсэн. За. Гол нь зөв хийх. Аа. Яриад байна. Эдрийг бүгдийг хийх юм уу? А? Оо, тийм байх даа. Бүгдийг хийхгүй. Одоо ийм тод болгохоор байвал ингээд тод бүр тод болгомоор байвал ингээд бүгд хийх юм шүү. А 400 граммаас 600 грамм ус мөсөнд хийх гэдэг юм болоо. Тэ? Усны будаг шиг юм шүү. Тод болгохоор бол юу яагаад За, Чинэл яагаад болсон? За. Тэр үзье те. Үзье. Тэгээ 30 градустай байгаа шүү. Үзэцгээе те. 30 градус юм. 30 градус. Үгүй тааруулна. Үгүй би чи. Би чараа гэж. За ээж нь За айл нь. За айл. Ер нь юм хийх гэж ирээсэн юм уу яасан? Хийгээд байгаа юм шүү. Хийгээд байгаа юм шүү. Яриад байгаа. За дараарай. За. За үзэцгээе. Литр 200 г усанд хийсэн үү 30 градустай. Үгүй хатаахан За юу босохыг хэзээ хугацааны дараа үзэцгээе. Үзэцгээе тий. За. Энэ дотроо гар дээрээс нэг нь бариад явчих. Тий ёо, тий. Камера. Тий. Тэгээ гарч ирээд энэ чэнээс суугаад Тий. тэндээсээ өрнүүлээрээ Тэгээ. Өө энэ ч байлан өмсөж үзье гэж яагаад Тийм ээ, тий. Тэгэхгүй яг ингээд жоо тэр загварын шоу. Загварын шоу хийцгээе хийхий. Халиулаа цагаан ундаа өмсө гараад ир гэдэг шиг. Загвар өмсөгч Ари. Загвар өмсөгч. Загвар өмсөгч Азаа. За болсноо. Загвар өмсөгч Төгс жаргал. Groove it, groove it. They wanna know just how I do it when I do it, do it. I got that magic touch, it's a rush, pulsing through my veins. When I show up, everybody knows that I'm a danger. Аа та нарт хэлсэн шүү. Молого молого чолого намаа гардаа нарны гэр хүл гар хүзүү толгой нуруу ирүү авиргал илүү өвчөө өвцөг өвдөг тох нүд шүд чих тух газар ам хамар хоолой элэг боор эрхээ чигчээ мэлмийн хөвс эр хүний бүх зүйл энэ би чигсэн шүү хапгны хапгны хапгаа хамрын. За чи тоо 11-ээс 100. Яа за. Би бол нэг дээр Тийм оноо байдгүй. За хайраа одоо хоёр. Тийм ээ, тийм оноо байхгүй сте. 11. 5 18. Аа За за. Яа. Барах би одоо гүйлгээд айж шээ. За тоо биш арай чимээ. 19 19. 19 өө. Гоё юм гоё. Энэ өмд нэр бас дажгүй юм тий. Гоё. Өмснөө би. За оноо өгөөрэй. Оноо өгөө. Аа за. 10. Э өнгө зохицуулаагүй юм биш үү? Яг хоо 7. Тийм би бас 10-аас 7. Чи тэглээ. За би ч ер нь жоохон нар үзэхгүй л болчихлоо шүү. За 10-аас 9. Аа ее! Тийм ээ, нутаг байна. Байна, байна. Өнгө орж ирж байна. Ваа! Чи миний анд шүү. Йоо энэ Миранда тест шүү. За, тогтоогч. Тийм би бол бас 10-аас 1 хийсэн. Гайгүй. Ямар дажгүй оноо надад баярлалаа нэстэ. Тийм. Бүрэн. За цоохоо хүртэл тийм хурдан. За 10-аас 100. 11-ээс 200. 10-аас 1000. Яа за. За Яг бид гуравтай жинхнээс юм яриад суугаад байна хоёроо. Ер нь яшиг Өөр таваалаа юм ярьсан юм аа. Нөгөө асуулт асуу. За, ойр зүгээр үү? Яг энэ асуудал яаж юм гоё шүү. Хэн нэг чамаас асуусан уу? Зүгээр үү гэж. Камер руу гэдэг. Зүгээр үү гэж. Хэн нэг чамаас ойрт асуугаагүй ш магадгүй зүгээр үү гэдэг. Чээж зүгээр үү? Ромео чи өгчээ юу гэж. Тэгүүдэн яасан? Ховдог гэдэг нь ховс орчихож. За, би сүр I'm so here so. Надад ширс орхоо хийчлээ. Энэ үг яагаад энэ төсөөсөн. Тэгвэл чи тэгвэл 8 настай өөр. Энэ асуудлыг цаашдаа Асуугаа явахаар боллоо. Чи 8 настай өөрөөсөө нэг юм асуугаа. Энэ үг ингэсэн шүү үзэгчтэй тайлбар хэлээд. Ер нь тэр асуултаа болих уу? Нөгөө айгүй гоё асуулт юм байна. Ер нь энэ асуултаа ингээд дугаар болгон дээр тавьжээ. Тэгсэн чинь энэ чи ярьсан чинь тэг л тавигдахгүй байна тэр асуулт. Зүгээр үү? Зүгээр үстэй. Чамаас ойр чи нэг асуу. Зүгээр үү? 8 настай чи нэ одоо байгаа ямар үнэг сонсоод уйлах вэ бас инээх вэ? За. Энэ чи ерөөсөө асуулт чиг ирсэн үг байна. За байж яа. Одоо байгаа чиний ямар үнэнийг сонсоод 8 настай хүү одоо чиний те бага нас чинь баярлах вэ бас уйлах вэ? Ямар юугаа? Одоо үнэнийг одоо ер нь үнэнийг гэдэг чинь ямар одоо фактыг сонсоод л гэсэн үг шүү дээ. Ахтайгаа би ч нэг ганц ахтай шүү дээ. Ахтайгаа харьцахгүй байгаа нь Сонсоод уйлах жоохон ба. А тухайн Тийм үү? дотн байсан болохоор Тийм. Одоо ч надад ч гэсэндээ угаасаа тийг санагддаг шүү дээ. Одоо ч гэсэн Тийм. Заримдаа ингээ бодоод сая сүүлд нөгөө нэг хүүхдийнхаа үсний нараар яриад юу байсан. Уурсан байхгүй юу? Чамайг уу? Тийм. Тэгээ би утсаа салгаад аймар уйлсан шүү ганцаараа. Өө тийм үү. Маань харьцааг уудсан байж. Тийм. Тэгээд ахын дүү ингээ хүрээд ирээ мөрөө гэдэг нэг юм зүв зүгээр юм шиг надтай ярих аймар уйлсан. Ахтайгаа яг тийм болсноос хойш би найзуудтайгаа ингээд аймар хайрладаг, найзтай байхыг хүсдэг, яг хүний найз байхыг хүсдэг. Яг найз аймар хань болно гэж би аймар боддог болсон. Одоо юуг тэгвэл мэдээд аймар баярлах бол? Би ингэдэг байсан шүү дээ. Бид нар жоохон байхад нөгөө агшин гардаг. Үгүй дэвжээ. Аа тий. Дэвжээ. Тэгээд тэр чинь нөгөө дэвжээн дээр байгаа хүмүүс, тайзан дээр байгаа хүмүүс харагдаад тэгээд нөгөө зэрэглэл ингээ харагддаг байсан шүү дээ. Тэнгүүт би нөгөө нэг манайх ингээд анх өнгө телевизортой болоод тэгээд нөгөө би зурагтны цаанаас харж байхад тийм зурагтан дээр байгаа хүмүүс намайг хардаг гэж би ойлгодог. Би ингээ аймар жоохон манх Соник ийм үнд дөрвөлжин өнгө телевизортой болчихсон байхгүй юу. Тэгээ би хараад зурагтаар ингээд үзэж мүтэл тэнгүүт ингээд л нөгөө зэрэглэл мэрэгэл дээрээс ингээд жоохон хүү мүү байх юм бол гараад далж болно. Нөгөө над руу ингээд хальт инээж минээсэн болоод тухайн үед одоо бодвол тэр чинь камер ингээд явж байгаа камер л инээж байгаа шүү дээ. Тэнгүүт над руу инээж ингэж бодоод тэгээ би яг тэгж боддог байсан. Би зурагтаар гардаг хүнтэй сурна. Би бүр аймар жоохон байхдаа л тэгж боддог байсан. Тэгээ бүр хамгийн аймар заяа би зүгээр юм чирта мирта тоглолдог төмөсдөж мөмсдөг байхдаа заяа гудамжиндаа ингэж тоглодог байхдаа би зурагтаар гардаг хүнтэй сурна. Тэгээ би 25-ныхаа жилээр хүүтэй болно гэж ярьдаг байсан. Аймар сонин. Тэгээ би Жаргалааг 25-ныхаа жилээр Жаргалаа гарсан хүүтэй болсон. Үу ёо. Ангаагүй нэг юм. Манифест юм шүү те. Тийм. Тэгээд аймар тэгж ярьдаг байсан. Би зурагтаар гардаг хүнтэй сурна. Тэгж ярьдаг байсан юм уу? Тийм бүр яг тэгж ярьдаг байсан. Үу эртхэн тэгээ юм яриа явж идэг. Тэр чинь яг тэр чинь болохоор яг нэг юм чиний ингээд нөгөө юу гэдэг үйлдэл дээр ч юм ингээд юу байдаг шүү дээ тий. А чиний зан аашин дээр байхгүй. Одоо чи хэн бэ гэдэг чинь чиний ер нь бол хоол сайн гэдэг чинь хамаагүй шүү дээ ер нь бол тийм үү. Тэгэхээр чиний яг нэг хэн бэ гэдэг нөгөө зан аашин чинь хувьд ч юм уу тий. А миний найз сайхан сэтгэлтэй шүү, миний найз тийм шударга шүү, ийм шүү гэдэг. Яг тэр нөгөө чиний хувь хүн яг дотоод хүн гар хүрч үзэхгүй болсон ч гэсэн хүмүүс тэрнгээр чинь дүгнэж чадахгүй. Одоо дүгнэж чадахаар тийм шинж чанартай гэж байна. Ойлгохгүй юу. Үгүй одоо чи болохоор ингэж. Чи аймар хөөрхөн охин шүү. Хоёр хүүхэд маань жоохон өлсгөлөн л унтлаа та. Зүгээр танай хоёр бас ихэд ч шүү. Би чи 2 хоногт нэг хооллодог шүү дээ. Манай хүүхэд чинь цаг тутамд хийдэг хооллоод байдаг. За таны цаг минут тутамд биш хаа тэр арай нэг 31 секунд тутамд амар идэд идэх юм бол. Ой та хоёртой явна нэстэ тий. Одоо миний яг нэг нойр хүрдэг эхэлсэн. Энэ винонос чинь би бараг 3 уусан юм шиг. Гүү штэ. Манай зохиолоор болоод энэ тонно гэж ярьсан шүү дээ. Одоо жижиг дөрвөлөө. Зөвшөөрөөд ирүүлээ гэсэн би. Тийм тэгэл ирсэн ш тэрнээс биш өөр хүн авах гэж ирсэн. Хонохгүй бол ирэх. Өнөөдөр танад ирсэн хоёр шалтгаан байна. Нэг нь болохоор битүүний өмнөх өдөр болохоор гэрийн ажлаас зугтаж. <laughs> Нөгөө нь ерөөсөө ирж хонох гэж. Урагшаа хараад ирчих гэсэн. Чи ингээл одоо аймар стресстэй ч юм уу эсвэл ингээл нэг аймар хаяа жоохон ингээл эмордог штэ тий ингээл бид нар аймар эморсон үед ер нь юу хийж гин? Тэгш манай гэр яагаад аймар сэрхэн гэдгийг та хоёр мэддэг үү? Эм ороод уу? Эм ороод уу? Хүү чи ямар аймар эмордог юм бэ? Бүтээмжтэй юм байна. Яа, азаа ч бас тэгдэг штэ аймар бүтээмжтэй. Өөрөө өөрөө заримдаа бол яг утсаа авахад яг юу ч юм санагдал. Аа, хит хийлэгөө. Тэгээ аймар хэзээ эморсон юм бэ? Чархалтай л байгаа юм байна да миний найз. Хэзээ эморсон санахгүй гэдэг чи өөрсдөө би өглөө эморсон шүү дээ. Эморно гэж ер нь мэдэх үү? Эморно гэж ер нь яг юу вэ? Гунигтай болохыг хэлдэг үстэй. Тийм. Ойр зуртаа найз нь үнэхээр завгүй байгаа юм байна. Хоёр ч ямар завтай юм бэ гэж. Та ямар аймар завтай юм бэ? Чи өглөө ямар аймар завтай байсан юм бэ? Гэтэ нөгөө нэг ингэдэг шүү дээ. Би өглөө аймар завгүй байсан хоёр л уучаагүй битүү ярьсан шүү дээ. Тэдний хажуугаар яаж юм бэ? Бас эмор шүү дээ энэ чинь. Гэс эморол. Гэс эморол. Тэгэл юм аа. Гэс шүршүрт орохдоо нэг уйллаа. Тэгэл гарч ирэл юу ч болоогүй юм шиг гарч ирэл аа гэж. Сэмби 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 гэж. Тэ. Тэ аймар юу аа манай. Ойр долоо юм аймар завгүй байгаа юм Аха. За завтай байгаа тэгээ эморсон байвал тэгээд ер нь тэгэл нэг бол аймар эрч хүчтэй болоод нэг бол юу ч хиймээргүй болоод байдаг гэсэн юм уу. Тийм. Аймар ганцаараа байхыг хүсээд эгчнэрүүдээ бас эморсон байж магадгүй юм байна тий. Тийм. Хүүхдүүд ордог өөрийгөө тусгаарлаад яваасай гээл тий. Чи ордоо ажилдаа яваасай гэл нэг юм ганцаараа баймар санагдав. Чи ордоо ажилдаа яваасай. Хүүхдүүд урд хичээлтэй. Энэ тэгтээ нээрээ зэ нуулгүй тэгэхдээ нэг ээж болгонд бас нэг бодогддог бодол. Тийм шүү дээ. Ер нь би ч нэг юм яг цагийн бүтэн цагийн ажилтай биш болохоор хагас бүтэн чи бид нар ямар амралтын өдөр биш шүү дээ. Яг гэртээ. Завгүй тийм. Тэгээд нэг өдөр яг би амардаг байхгүй юу өөрөө. Тэгээд хоёр өдрөөс эхлээд ажиллаа гээл хоёр тоос тав хүртэл ажиллаа гээл тэгээд хагас бүтэн сайндаа. За хоёр найз маань эргэлтээр ирсэн. Тогтгоо эргэлтээр очлоо гэхлээр нь яагаад над дээр гэж бодсон чинь надад бас эргэлт хэрэгтэй байсан байна. Шаардлагатай байсан байна. Тэгээд бид нар одоо яг өөрсдийнхөө гэр бүлийг найзууд гэж авч үзээд хайртай дотны хүмүүс дээрээ, найзууд дээрээ эргэлтээр очъё гэд ярихлаар нь би эргэлтийг өвдсөн үедээ эсвэл төрснийхаа дараа үедээ авдаг гэж бодсон чинь үгүй ээжээ надад эргэлт хэрэгтэй байсан байна. Сайн найзууд бол маш сайн, маш том гэр бүл. Тийм учраас та бүхэн маань хайртай найзууд дээрээ, хамгийн сайн найзууд дээрээ ямар ч эргэх шалтгаангүй ч гэсэндээ дандаа эргэж очиж байгаарэ. Аймар гоё орой байлаа. Баярлалаа. Эргэлт ирлээ. Баяртай.